Дархуул аймагт тэргэнцэртэ иргэдэд зориулсан тэргэнцэр засваргийн төв анх удаа нээлт хийлээ. Аймгийн хэмжээнд хөгжлийн бэрхшээлтэй 4000 гаруй иргэд байдаг бөгөөд тэдний 1000 орчим нь тулгуур эртний бэрхшээлтэй. Тэргэнцэртэ иргэдийн холбооны тэргүүн зоригоохгийн санаачлан байгуулсан энэхүү засваргийн төв нь Дархан сумын 5 дугаар багийн 3 дугаар бараг байранд байрлаж байна. За өөрсдийн хүч бололцоо болон Дархан сумын засаг даргын тамгын газар хөдөлмөр халамж үйлчлэхний газрын тодорхой хэмжээний санхүүжилтээр байгуулсан засваргийн төвийг нээснээр шинээр 3 ажлын байр бий болж байна. Манай Дархуул аймагт бол яг хуу тэргэнцэртэй маш олон хүн байдаг. Эднэр маань бол нөгөө цаанаасаа халамжаасаа 3 жилийн хугацаатай авдаг байсан байхгүй юу? А нөгөөх маань яг нөгөө 3 жилийн барьж бол хүчирдэг. Наан эвдэрчдэг. Жил болоод эвдэрчдэг. Тэгээ нөгөө хугацаанаа болоогүй болохоор эргээд нөгөө тэргэнцэр авах боломжгүй учраас нөгөө хүн маань яг адилхан хэвтрэлтийн байдалтай орчихсон. Нөгөө тэргэнцэр суугаад гараа яваад байдаг гэсэн нь нөгөөх нь болоод яг эргээд хэвтрийн байдалтай орчдөг. Тэм учраас бид нэр энийг арилгахын тулд би бас олон жил ингээд судалгаа хийж явж хагаад юусэн энэ дэ Дархуул аймагта тэргэнцэр засварын төв нээх нь чухал юм байна. Энэ юусэн бидний гол хөдөлгүүр юм байна. Энэ байхгүй бол бидний гадагшаагаар нийгэмшиж юусэн чадахгүй юм байна гэдэг ойлголт аваа. Тэгээд тэргэнцэр засварын төв нээгээд хөөцөлдөж үйлсээрээд энэ жил харин манай Дархуул аймгийн өдөрлөгүүд маань ийм газар ийм би нэмэр ана надаа байр гаргаад өгөөч үлдэгэл бусад юм а би янзлая гэдгсэн. Тэгээсээ би тэдний маань хүлээж аваад халамжийн төвөөс энэ байрыг өгөөд самын засаг дарга маань 600,000 төгрөг өглөө. Багагийн Батмур гишүүн маань 340,000 төгрөг өглөө. Эднэрийнхөө өгсөн мөнгөөр би энийг өөрийнхөө өөрөөсөө мөнгө гаргаад энийгээ 2,600,700,000 засаж янзаллаа. Одоо сэлбэг хэрэгслүүд бол хагасаа нэмэд ирсэн байна. Би эх 7 хоног бас Гуанжоугийн хөгжлийн гишээл дээр ихтэй очиж гэрээг санаатай байгаа. Тэд нартай гэрээгээд тэдэн дараас тэн дээрээс ерөөсө материал юмнууд бол авъя. Хямдхан чанартай юм оруулж идэхгүй бол урд хэмнүүд нь ерөөсө чанаргүй юмнууд орж ирээд байна гэдэг байдлаар би өөрөө очиж гэрээгээд тэн дээрээс параметрал анааш татж оруулж ирж байгаа чухал юм байна гэж үзэж байна. Тулгуур эртний бэрхшээлтэй иргэдийн тухайд 3 жилд нэг удаа тэргэнцэр авдаг хэдий ч амархан эвдрэхээ сэлбэг хэрэгсэл олдохгүй байх бэрхшээлүүд ихээхэн тохиолдог тухай зөргөөх учирлан энэхүү төвөө нээх болсон гинэ. За тэргэнцэр засварын хөлсний тухайд ямар үйлчлэгээ авч засвар хийхээс шалтгаалan 50,000 төгрөнөөс эхлэн тэргэнцрийг засаж эхэлж байна.